Сайн байна уу? Энэ удаагийн бичлэгээр бид YouTube-с бичлэг татхад ашиглах үнэгүй програм талаар үзэх болно. За энэ програмыг бол YTD гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ бичлэг. За програмаа хайвал ингээд гараад ирж байна. За сайт руу орлоо. За ytddownloader.com гэдэг сайт байна. За ийшээ орох юм бол за энэ бол мэдээж үнэтэй хувилбар бас байна. За энэ бол жилийн 29 доллараар худалдаж авч болно. Гэхдээ бид бол үнгүй хувилбарыг ашиглаж болно. За үнэтэй хувилбар дээр бол за олноор зэрэг татах. За тэгээд бас олон бичлэгүүдийг хөрвүүлэх гэсэн одоо тийм үйлдэлүүд нэмэгдэж байгаа. За дэлгэрэнгүйг нь харъя гэх юм бол энд ингээ харьцуулаад харж болж байна. За тэгвэл энэ дээр Facebook-ийн бичлэг татах, за байхгүй юм нь болохоор олон бичлэгүүдийг зэрэг татах, дөрөв дахин илүү хурдан татна гэсэн байна. За тэгээд видеогоо шууд татчих хавцтай хүссэн формат руугаа хувиргаж болно. За тэгээд олон файлыг яана нэг дор хувиргаан. За тэгээд өөр бас орчлогоо гарч ирэхгүй гэсэн байна. За татагдаад дууссан байна. За үнийг нэгэд харуул. За энэ download folder дотор байна. Татсан програм дотор. За энэ дөр хоёр дараад нэ. За тийм суулгах уу гэж асууж байна. За тэгэхээр ингээд download Facebook web зэрэг ойролцоогоор 60-аар нь одоо энэ төрлүүдийн удаас сайтуудаас татна. Ийм ийм төрлийн файлуудыг хооронд нь конвертж бибинд нь хөрвүүлнэ гэж байна. За тэгээд суулгая. За ингээд шууд ажиллуулаад эхлэе. За үнгүй болохоор ямар нэгэн юм бол нэхэхгүй шууд ингээд зүүн. За энэ дээр бол одоо суулгасан талхархал илэрхийлсэн сайт руу орж байна. За ингээд програм маань нээгдлээ. За YouTube сайт руу оръё. За YouTube руу ороод за ямар нэгэн бичлэг The Spielberg 2017. За энэ HBO over дээр Нарлс Спилбергийн документаш гарах гэж байгаа юм. За энэ 1 минутын introduction бичлэгийг нь татаж авъя. За тэгэхин тулд энд ингээд хуулаад тавина. За эндээс бол ямар чанартаагаар татагдах вэ гэдгээ сонгоно. За тэр сонголт нь бол энд бичлэгийг үзэх сонголттойгоо бас адилхан байгаа. За тэгээд за эндээс бол одоо байгаа хамгийн сайн дайрнд татна гэдэг сонголт. За дараа нь хаана хадгалах вэ гэдэг сонголт. За үнийг заашаад хэрэглэгч дотроо Windows гэдэг хэрэглэгч дээр хадгалъя. За хэрвээ Pro-г нь авсан бол одоо энэ бол ингээд итгэж чинь одоо байхгүй болохоор Pro-г худалдаж авах гэсэн юм гарч ирж байна. За тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр өмнө feature дээр нь гарч ирсэн. Шууд татаж авсны бичлэгээ автоматар энэ файл руу хөрвүүлнэ гэсэн. За ингээд татахаар бол автоматар за автоматарч гэж юу нэг татагдана гэсэн хэмжээ нь гараад ирлээ. За хэдөө татагдаж байна? Хурд одоо ямар үйл ажиллагаа хийлдэгдэж байна? За тэгэд үлдсэн хугацаа 19 секундын дараа дуусна гэсэн. За жишээ нь англи хэлний анх шатны суралцагчдад зориулсан плейлист татлаа гэж бодъё. За плейлист гэх юм бол YouTube-с автоматар одоо микс хийсэн эсвэл хэрэглэгч өөрөө багцалсан бичлэгүүд байгаа. За энд бол англи хэлний бичлэгүүд байна. За энийг бас татаж авч болно. За энэ дээр хамгийн гол давуу тал нь юу вэ гэхээр зөвхөн нэг линкээр энэ бүх бичлэгүүдийг бүгдийг татаж авна. За ингэж тавилаа. За энийг тусад нь дахиад өөр фолдер нэгэд дэлгэцэн дээрээ. За new folder гэд нэгтчихлээ. За ийшээ оруулаад хадгалъя. За энийг нэг ихээр татахгүйгээр зөвхөн 360-аар mp4-оор хадгалъя гэвэл ингэж татлаа. За энэ URL маань болохоор зөвхөн бичлэгнийх биш плейлистийнх байгаа. Энийг анзаарах юм бол за тийм болохоор энэ бичлэгүүдийг бүгдийг татах уу гэсэн сонголт гарч ирж байна. За тэгээд yes гэвэл бүгдийг, за сая no гэвэл зөвхөн саяны бичлэгийг татна, cancel гэвэл аль нь ч татахгүй гэсэн. За тэгэхээр энэ плейлистэд байгаа нийт энэ 25 бичлэг одоо энд гарч ирж байна гэсэн. За дараагийн үйлдэл маань болохоор за сая download диск дээр татсан. За download дээр дараа шууд автоматар activity хэсэг лөө буюу програм одоо юу хийж байгааг шилждэг.
За конверт хэсэгт бол татаж авсан бичлэгүүдийн хооронд нь. За татаж авсан ч гэлтгүй яг ийм төрлийн бүх файлуудыг хооронд нь хөрвүүлэх боломжтой. За жишээ нь нэг файл. За саяны татаж авсан файл руугаа орё. За шууд хэрэглэгчид дотор Windows-та хадгалсан. За Spielberg. За энэ файлыг өндөр чанартайгаар юу л хөрвүүлэх вэ гэдгийг эндээс за MP3 болголоо. За convert video. За ингээд activity хийгдэж байхдаа яг энэ download хийж байгаа хэсгээс тусдаа яг convert нь явагдана. За convert хийгээд дууссан бай, хөрвүүлээд дууссан бол энэ дээр байгаа folder-ын зурган дээр дараа хөрвүүлсэн бичлэгүүдтэй харна. За энд бол 3-3-аараа зэрэг татгадчихж байгаа бичлэгүүд нь харагдчихна. За тэгэхээр энэ MP3 файл маань энд байна. За энд болохоор сая folder сонгохдоо бид нар new folder гэж шинэ folder үүсгэн тийш автоматар орцсон байна. За анх одоо энийг хөрвүүлсэн MP4 файл нь бол бид нар өөрчлөөгүй Windows-оор сонгосон. Энэ Windows гэдэг folder дотор байна. За тэгээд татаж авсан бичлгүүдээс ч юм уу эсвэл одоо өөрө хүссэн бичлэгээ нээгээд энэ дээр бас тоглуулж болно. Тоглуулагчийн хэлбэрээр ашиглаж болно. За activity-гаас за дууссан бичлэгээ бас энэ display in YTD дээр буюу одоо энэ хэсэг дээр тоглуулж болно гэсэн үг. За товчхон танилцуулахад YouTube-с бичлэг татах хамгийн энгийн бөгөөд за олон бичлэгийг бас нэг дор татахад хамгийн тохиромжтой програм болох YTD-ийн талаар танилцууллаа.